Сайн байцгаана уу? Та бүхэндээ би 2002 онд гарч тухайн үедээ сонин сэтгүүлд нэлээн дуйлын шуугиан болж байсан нэгэн хэргийн талаар ярихаар бэлтгэлээ. Энэхүү нэр дурддагдсан хүмүүсийн нэрийг нь өөрчилсөн байгаа шүү гэдгийг хэлье. Хандаа гэдэг үсгүй 1983 онд анагаах ухааны дээд сургуулийг төгсөөд төгссөнийхөө дараа нөхөртөөгөө танилцаж гэр бүл болоод Уянга гэдэг хөөрхөн охинтой болсон байна. Гэвч тэд 1991 онд охиныгоо 5 настай байхад нь салсан. Тэднийг салахад Уянга охин бол ээжтэйгээ хамт үлдээд ээж нь ч охиноо маш их хайрлаж, өмсөж зүүхээр дутаалгүй, хайр энхрийлээрч дутаалгүй сайхан өсгөсөн. Уянга бол багасаа гинэн цайлган сэтгэлтэй, хүнд тусрах уу их зөөлөн сэтгэлтэй охин байжээ. Ээжээсээ өөр хүмүүстэй нэг харилцдаггүй байсан болоод ч тэр юм уу, ер нь их гинэн саваагүй ч гэдэг юм уу, тийм сониуч юмд айгүй амархан итгэжтэй хүүхэд байсан гин. Гэхдээ Уянга бол тухайн үедээ царайлаг бол царайлаг, бас нэлээн нуруулаг, одоо өөрөө ирэхгүй бусдын анхаарлыг татам сайхан, тийм гоё бүжгэлдэг, ер нь тийм цовоо охин болж өссөн. Том болоод би загвар өмсөгч болно гэж ярьдаг, түүнийгээ ч ээждээ хэлдэг байв. Харин ээж нь бол том болохоор нь эмч болгоё гэж бодож байсан ч гэсэн ирээдүйд ямар ч мэргэжилтэй болсон ер нь хүнд бол хэл маш чухал юм байна гээд ярьж исэн гин л дээ. Уянга 9 дугаар ангид орсноосоо хойш хичээл сургуульдаа явхаа болоод хичээлээ байнга тасалдаг болоод орой үдших гадуур тэнэж заримдаа бүр гэртээ ирж хонхоо байсан байна. Ээж нь нөгөө эмчийн ажилтаа болохоор цаг зав муутай байдгаасаа болоод охиноо хичээлээ тасалж гадуур сэлгүүцээд байгааг нь сайн мдээгүй байсан. Гэсэн боловч ерөнхийдөө он чанар нь өөрчлөгдөөд цаагаараа нэг жоохон эвгүй болоод байна гэдгийг бол анзаараад байсан учраас нэг өдөр сургууль дээр нь очиод багштай нь уулзахад Уянга ойрд ер нь хичээлээ их таслаад байгаа. Сүүлийн үед бараг сургууль дээр ч ирэхээ болчиход байна. Танд дуулгаж тантай уулзах гэ танаагаар одоо хэд хэд удаа очисон боловч дандаа таныг эзгүй үед таарад уулзаж чадахгүй байна. Ашгүй одоо та хүрээд ирсэн болохоор охинтойгоо яриад даруйхан учрыг нь олох хэрэгтэй шүү. Ямар хүмүүстэй нийлээд байгааг нь бид нар бол сайн мэдэхгүй байна. Ангийнхантайгаа ер нь Уянга нэгт нийлээд байдаг юм аа гэж хэлсэн байна. Уянга бол багадаа нэг ангид сурч исэн Нараа гэдэг охинтой маш сайн найзууд байсан бөгөөд 7 дугаар ангид ороход нь Нараа аавтайгаа амьдардаг болохоор өөр сургууль руу шилжиж явсан байна. Гэтэ тийм боловч тэр хоёрын дотн нөхөрлөл салаагүй бие биенийхаараа орж гардаг. Нарагийн аав нь өвчтөө тэрэгэнцэртэй гэртээ байдаг болохоор Уянга охин найзтай хань болж гэрт нь хамт хонож аавыг нь асралцаж тусалдаг байсан байна. Ээж нь бол Нараа гэдэг тэр охинд ер нь анханасаа жоохон дургүй байсан бөгөөд багшийнх нь ярианаас үндэслээд ер нь Нарааг л олж уулзъя. Тэгээд Нараатай уулзсан байна. Та хоёр одоо яагаад хичээл сургуулаа таслаад ингээ гадуур дэмий тэнээд байгаа юм бэ? Та хоёрын энэ нөхөрлөл чинь миний охины хичээл сурлаганд нөлөөлөөд байна гэж хэллээ. Түүгэрч арахгүй аавтаа нь очиод уулзсан чинь аав нь өстөө шууд амар уурлаад бараг галзуу хүн шиг өмнөөс нь дайраад танаа охиныг ерөөсөө дуудсан авчирсан нийлсэн юм байхгүй битгий энэ гэр орноор дахиж тий ирж сүйтгэнэдээ дахиж ирэх юм бол өстой хогч шүү. Би шоронд олон жил болсон. Танаа охин та хоёрыг бол зүгээр яавал яан шүү. Санааныхаа зоргоор өстой чадчих чадан шүү гэж өстой амар уурлаад янз бүрийн үгээр дарамтлаад тэгээ явуулсан байна. Тухайн үед бол ээж нь тэдний аавтаа зүгээр уулзаад ярилцаад нэг хилцээд одоо ингээд өнгөрье гэд очисон чинь өөдөөс нь бүр амар цочирд хүлээж аваад тэрэнд нь уурлаад хашгичаад байсан үүний зам байдлыг хараад дүгнэлт хийж бодсон гинэлтэй. Энэ хүн бол ямар ч байсан сэтгэцийн эмгэгтэй хүн юм байна. Дахиж бол энэ хүнтэй ирж уулзаад би ч нэмэр байхгүй юм байна. Энэ зүгээр л одоо өөрийнхөө охиныг аятайхан энэ айлаас энэ охиноо л холдуулах нь зөв юм байна гэж бодсон байна. Тэгтэл ч тэр аавынх нь дарамтлаад байсан нь бол оргуу хоосонд биш гэдгийг нь батлаад 2-3 хоногийн дараанаас шөнө дунд танихгүй хүн хурж ирж хаалга үдэнд балбаад сүрдүүлээд нэг орой бүр гэртээ ирсэн чи цоошных нь хүнд нэгээд юм зоогоод цоож ин гацаацсан. Гэх мэтэр хэд хэд удаа бүр юм хорлонтой үйлдэл хийж одоо ээжийг нь нөхөргүй ганц би эмэгтэй хүн гэдгийг нь мэдж байгаа болохоор тэгж айлгаж байгаа. Ээж нь ч гэсэн тэрнээс бас айгаад за ер нь Нараатай битгий нийлээрээ гэж одоо охиндоо хийлж охиноосоо бараг гуйдаг болсон байна. Тэгээ охин ч гэсэн мэдээж гэр бүлийн амлаад дээрлэхэд байгааг мэдсэн учраас ээжийнхээ үгийг ойлгоод Ээжээсээ уучлалт гуйгаад, за ээж, би одоо дахиж ёстой нараатай нийлэхгүй гэж хэлсэн байна. Нараатай нийлэхгүй, хичээл номоо хийгээд, хуучных шиг ингээд сургууль соёлдоо яваад овоо сүрхий байжсэн аа. Төдөлгүй хэдхэн сарын дараагаас дахиад нөгөө нараатайгаа нийлчээд ерөөсөө болохгүй байсан. Ээж нь болвол охиноо одоо чухам нараагийн юунаас нь болоод одоо энэ хоёрын нөхөрлөл ингээд салахгүй байгаа юм болоо гэдгийг ерөөсөө бодоод ойлгоогүй гэн л дээ. Нараагийн ээж нь Шведэд амьдардаг. Тухайн үедээ л мэдээж нэг жоохон хөөрхөн ганган хувцас үнэр өмсчдөг. Тийм байсан болохоор одоо манай хүүхдийн хувцас хунар нь гологдоод идэм болов уу гэж одоо аль болохоор одоо аятайхан гоё сайхан хувцас аваад өгдөг байсан байна. Миний охин одоо ээждээ үнэнээ хэлээ. Чи яг ингээд юунаас болоод энэ нараатай ингээд нийлээд идгийг, хувцас хунар ах уу? Юу авмаар байна? Бүгдийг яг чи үннээсээ хэл, яг яамаар байна? Ээж нь авъя гэсэн юм чинь өр тавиад чамаагүй аваад өгье. Чи тэр нараатаа л одоо нийлэхэ болчих. Гэрт нь очихоо болчих. Гэл аль байдгаар аргадаад зөндөө гуйдаг бай. Ээжийг аргадаад учрлаад ярихаар заа гээл ээжээсээ зөрүүлээл уучлалт гуйгаал тэгжээснаа л төд удаачгүй буцаал нөгөө нараатайгаа нийлчээдсэн. Ингэж явсаар байгаад яг хариуцлагатай байх насан дээрээ хичээл номоож давтахгүй, 10 дугаар ангиач бүр олигтой төгсч чадаагүй. Гисэн ч гэсэн яг суурин жоохон гайгүй байсан болохоор тэр үед бас нэг сүртэй шалгалт энэ төр өгөхгүй мөнгөтэй л байх юм бол утаа сургуульдаа орчиж болдог байсан болохоор ээж нь уянгааг хүмүүнлэгийн ухааны их сургуулийн хэлний ангид оруулж өгсөн юм байна. Тухайн үедээ жирийн нэг төрийн албан хаагч өрх толгойлсон эмэгтэй байсан ч гэсэн улсын эмнэлэгт ажилладаг учраас төрийн албан хаагчийн нэг хүүхдийг улсын зардлаар их дээд сургуульд үн төлбөр бөгөө сургадаг байсан баггүй тэр үед. Тийм учраас сургуулийн төлбөрийг төрөөр даалгадаг. Гэхдээ бол ээжд нь бол ажлаасаа өөр ямар ч тийм нэмэлт орлого байхгүй. Залуу байхад улсад ажил хийгээд авсан хоёр өрөө орон сууцтай. Жирийн тийм нэг илүүчгүй дутуучгүй тийм дундаж айлын л охин байсан. За, тэгээ ээж нь бодсон байна л да. Одоо оюутан болоод өөр хамт олон дунд орсон юм чи арай өөр болох байх гээл маш их итгэл найдвар тавиад байжсэн чи харин ч бүр охин нь байнга шахам хоньмуутаар алга болоод, байнгын бар, ресторан, шоу гээл айгу мөнгөтэй болоод, тэгээд үнэтэй үнэртэн энтер түрхээд гоё хувцас өмсөөд эхлэхээр нь ээж нь эхлээд бүр гайхаад, "Хүүе, чи одоо ингээд миний хүү хаанаас мөнгө олоод байгаа юм бэ?" гэдгсэн чинь "Би тийм дуучны тоглолтын ард бүжиг үжиглсэн, ийм дуучны тоглолтын ард бүжиг үжиглсэн" гээл. Тэгвэл одоо тийм том цэнгүүнд би загвар өмссөн гээл. Тэгээд одоо мөнгө олсон гээл бүр ээждээ мөнгө төгрөг авчирч өгөөд идэг болсон гинэ. Тэгээ нэгдүгээр курсаа төгсөөд байж байхдаа гадаадын хуульчдад би хөлсөөр guide хийж байгаа. Нэрийг дагуулад одоо амралтын газар руу явж гин гээл аваад өгдөг болсон гинэ. Тэгээ ээж нь бодож л дээ, за яг нэгэнт одоо 18 нас хүрсэн, өөрөө одоо би дан шийдвэр гаргаад үзэг. Би л одоо хитрхи их хойноос нь хөөцөлтөөл одоо жаахан хүүхчиг охиныхоо араас нь чаргууцалтаад байгаа юм билгүү. Уянгаа шиг насны хүүхэдтэй эцэг эхчүүд зөндөөл байдаг. Бүгд л одоо шилжилтийн насыг дайрч байгаа. Би ер нь ямар ганцаараа хүүхэдтэй биш. Миний хүүхэд ч ямар тэгээд нэг яадгаа алдсан хэцүү хүүхэд биш. Ер нь одоо жоохон зөнгөөр нь байлгаад үзье, аяндаа жоохон ухаан суух байлгүй дээ гэж бодоод нэг хэсэг жоохон зөнгөөр нь орхисон гинэ. Нэг удаа бүр гэртээ ирэхгүй 2 хоножээс нэг өглөө хандааг ажил дээрээ сууж идэл ажлынх нь утас руу залгаад, тэр үед нөгөө гар утас ховор, хүн бүрийн юм хэрэглээ болоогүй байсан болохоор ажлынх нь утас руу залгаад, "Би хэд хоног очиж чадахгүй, ингээ хөдөө аймагт нэг дууны клипэнд явж гинэ, тэр бүжиглэх гэж байгаамаа" гэсэн байна. Дотроо бодож л дээ, тухайн үед нөгөө өвлөөсөн болохоор одоо өвлийн үтэнд гадаа бүжиглэдэг бах та гэж нэг бодсноо. За, сумын клуб энтертэл зураг авч байгаа байлгүй гэж бодчихож тэгж ярьж байгаа үед охиных нь аман зуураад нэг л сони яриад байсан учраас ээж нь "Миний охин зүгээр үү, яриа чи нэг л сонь сонсогдоод байна" гэд тэгсэн чинь хөдөөнөөс ярьж байгаа болохоор утас тасраа тэгж байгаа хаа. Буцаад асууж л тээ, "Чи ингэж юу н аль аймагт явж байгаа юм бэ?" гэд тэгсэн чинь "Оронд" гэд тэгснэ. "Мэдгүй, ховд ч илүү" гэсэн гинэ. Тэгэхээр нь ээж нь гайхаад, "Юу гэж байгаа юм бэ, наадах чи хоёр өөр зүгт байдаг. Очсон газрынхаа нэрийг мэддгүй юм уу?" гэсэн чинь охин нь "Харин мартчихжээ" гэж инээснэ. За, баяртай" гэд тасалсан байна. Нэг л сонин итгэл төрүүлэмгүй хачин санагдчихсэн ч за хотод төрж өссөн хүүхдүүд аймгийн нэр тэр болгон мэдэх биш дээ. Тэгэж хүн дагаж явж байгаа бол юугаач мэдхүү гэж бодоод нь энэ хэлж ярьж байгаа юм айгуу тийм сонин ээдрээтэй хоорондоо зөрчилтэй байсан ч гэсэн хэлж ярьсанд нь үнэмшихийг хүсээд охиндоо бас итгэхийг хүссэн байна. Гэтэл хэд хоногийн дараа нэг орой ажилласаа эртэл охин ирдсэн жижиг өрөөндөө гадуур хувцастайгаа бүр ингээ өхлөт хэвтчихсэн бөгөөд царай зүсэн цайгаад согтуу ч юм уу, эсвэл одоо ямар нэгэн юмд хордцсон ч юм уу, ухаангүй байсан гинэ. Тэгэнгүүт нь өөрөө даралтны аппарат чагнуураа гаргаж ирээд үзсэн чинь зүрхний цохилт нь бараг мэдэгдэхгүй, амин үзүүлэлтүүд нь айгүй сул байсан учраас тусламж дуудсан. Тэр шөнө бол эрчим тэмцэлгээнд ороод яаралтай шинжилгээнүүд хийгдээд өглөө ингээ хариу гарсан чинь морфины тун хэвтүүлсэн гэдэг гарсан байна. Тэгтэл одоо хандаа эмч үе үе одоо охиных нь гарын булчин, буулганых нь орчим хөхөрцөн ч юм шиг, тариа тариулсан ч юм шиг эрсэр тол бүзэгдэх болсныг гинт анзаарч, тэгэл одоо охин нь одоо хар тамхины хэрэглэгч болжээ гэдгийг одоо ёстой гашуунаар ухаарч. Ийм учраас одоо баг дээр нь өөрийнхөө чадах арга хэмжээг яаралтай авъя гэж бодоод охиноо сэхэн амьдруулах task аас гармагц шууд үргэлжлүүлээд эмнэлэг хэвтүүлэх гэсэн боловч хар тамхины хордлогоор хийж байгаа учраас хэвтүүлэх эмнэлэг олдоогүй. Тэгээ өөрөө ч хувийн эмнэлэгтээ хэвтүүлэх тийм бас мөнгө төгрөгний чадалгүй байсан ч юм уу. Тэр үед бас Монголд тийм хувийн эмнэлэг байгаагүй ч юм уу, мэдэхгүй. Охин маань одоо ингэчлээ гэж тэр болгон найз нөхөд, таньдаг эмч нартаа хэлээд байх боломжгүй учраас ганц нэг хүмүүсээр хөөцөлдөөд орч байсан нэгдүгээр эмнэлэгт аваачиж цусын солиулаад тэгээд өөрөө гэрээрээ эмчилгээг нь хийж исэн байгаа. Ингээд 2 3 удаа цусаа солиулаад энээсээ арай дээрдээд охиндоо байдлыг учирлаж хэлээд за гэсэн чинь охин нь бол бүх хүнний хэлсэн байна. За, нарагийн аав хужаа даржаа гэдэг хүн байдаг бөгөөд залуугаасаа орон шоронгоор яваа, зодоон цохоо хийж байгаа 92 онд нийт нөгөө 8-ны үеэр Оросын бизнес болоод хүн амны хэрэг үлдээд 15 жилийн ял авч шордоо ясны сүрье тусаад хоёр өлөө тайруулаад тэгээд одоо арга буюу шоронгоос суллагдсан байна л да. Шоронгоос гарч ирээд Монголын том гарууд, эрхэтчингүүдийг таньдаг байсан учраас эхнэрээ буюу одоо нарагийн ээжийг яаж хийж байгаад шивэд рүү гаргаад өөрийнхөө охин нарааг өөр дээрээ өсгөхөөр авч үлдээд охиноо насанд хүрэхээр ээж рүү нь явуулна гэд байж исэн юм байна. Тэгээ хужаа даржаа нь бол угаасаа хятад цустай хүн байсан бөгөөд хоёр өлөө тайруулснаасаа болоод байнга одоо өөртөө морфин буюу одоо өвчин андах тариа тэр тариагаа бол охиноороо хилэгдэг байсан гинэ. Үлдээ түүний өвчин нь одоо тариандаа намтгаа болсон ч юм уу, эсвэл одоо хэтрүүлэн хэрэглэсээр байгаад донтчихсон ч юм уу, эмчийн заалттай өгдөг тариа нь 7 хоногтой хүрэлцдэггүй байсан байна. Тийм учраас охиндоо хэлээд хоёулаа нэг арга бодож олсон нь чи найз дээр уянгаагаа дагуулад ирээд гэртээ онцгоо. Тэгээд уянгаад тариа тарьж мансууруулъя гэж тохирсон байгаа. Ингээд тэд нар бүр уянгааг 10 жилийн бүр 9 дугаар ангид байхад нь манай аавыг хамт сахия гэж худлаа хэлж авч гэртээ онуулаад, тэгээ аав охин хоёр түүнийг унтчихад нь тариа хийгээд мансууруулад, тэгээ маргааш нь нөгөө охин чинь сэрээд шартна гэдэг юм уу да, ингээ хордоод ингээ байж яхад нь хордлогын тайлж дахиж нөгөө тарианасаа хийж өгөөд аятайхан болгоод ингээ гэрлүүн явуулсан байна. Тэгээ энэ байдлаараа уянгааг бол тэд гартаа оруулсан бөгөөд анх уянгааг ээжийнхээ өвгөнд ороод гэрээсээ гарахгүй гэж байх үед нь ээжийг нь байхгүй гэрт нь хүрчирээд чамайг ингээд зайгаа аваад маялаад авах юм бол бид нар чамайг хар тамхи татдаг гэд гадуур цуу яриад тараан шүү. Хар тамхинд мансуурчаад манай аавын найзтай бэлгийн айталд орсны ч хэлий шүү гэж дарамтлаад тэгсээр байж байгаа гэрээс нь авч явсан байгаа. Ингэж хэлээд байхаар уянгаа ч гэсэн ээжээсээ айгаад, ээж нь мэдээж нарагийн аавыг яаж чадахгүй болохоор тэрэндээ одоо нэгсэндээ давхар дарамтанд ороод гэр бүлэрээ одоо ээжтэйгээ хоёулаа холдож нүүдгүүл юм бол нарагийн аав хоёрын дарамтнаас гарч чадахгүй юм байна гэдгийг өөрөө ухаарсан байгаа юм л да. Тэгэд ч одоо ээжтэй бүх үнэн учрыг хэлэх юм бол ээж нь эмийн санаа зовхоос өөр юу ч хийж чадахгүй гэдгийг бодоод тэгээд л одоо хөөрхөн амтан тэд нарын үгэнд ордог байсан байгаа. Нараа бол уянгаад хар тамхи буюу морфиныг тарихтаа өөрөө ерөөсөө огт хэрэгэлдэг байсан гэнэ. Уянгааг бие хаа сайтай, царай зүс сайтай болохоор нь аавынх нь найз тэр шоронгийн эрхэтчингүүдээр дамжуулаад уянгааг алдартай бизнесмэнүүд, улс төрчдөд биеийг үнэлүүлж нараас их хэмжээний мөнгө авч өөрсдийнхөө амьдралыг болон аавынхаа тэр хар тамхи морфины хэрэгцээг хангахад зарцуулдаг байсан байгаа. Ингээд ээж нь үнэн учрыг мэдэнгүүтээ хичнээн одоо цагдаад хандсан боловч тухайн үед бол тэдэнд нотлох баримт гэдэг ах юм байхгүй. Маш том том хэд хэдэн улс төрчийн нэр дурддагдах болсон учраас цагдаагийнхан бас тэр хэргийг олигтой нэг шалгаж арга хэмжээ авч хөөцөлдөөгүй. Өөрхий хандаа гэдэг эмэгтэй арга буюу ганцаардаад тэр хэргийг тэгсийгээл өөсөн байна чимээгүй. Ямар ч байсан охиноо л ер нь эрүүл авч хөдөлтий гэж бодож ижил тэ. Ингээд охиныгоо хордлогын тайлуулаад бүр овоо сайхан болгоод бараг 2 сар шахуу нөгөө хар тамхиач хэрэглэхгүй, би хаана хачин сайхан цэгцрээд овоо ингээ байж исэн чинь нэг орой ирсэн чинь охин нь дахиад нас урчсан хэвтчихсэн. Тэгэл ерөөсөө үүрээр нь сэрээд л амин тэмцээд л бараг л үхэл амьдралын зааг дээр ирсэн учраас хандаа таньдаг ээлжинд гарч агаад мэс засалч руугаа залгаал яаралтай хэрэг болоод байна, чи ганц ширхэг морфин яаж хийж байгаад өгөөч гэж хэлээд очиод морфин аваад хөндөө тарьж өгсөн баг. Урд нь эмнэлэгт очиход нь дахиж ийм хар тамхины хордлоготой хурж ирэх юм бол манайх хүлээж авахгүй шүү гэж хэлсэн. Маш хүнд байсан учраас хүүхдээ ямар харж байгаад хүлтэй биш, одоо ингэхээс өөр арга байгаагүй юм байна л да. Ингээд одоо нөгөө хандаа эмч чинь ажиллаач хийж чадахгүй болсон. Тэгээд дотроо бодсон гинэ. Би ер нь өөрийнхөө охиныг хар тамхинаас салгаж чадахгүй байж хангарах өргөсөн эмч гэж яваад ч яах вэ? Хүмүүн олонны нүдээ хуурч ажил хийсэн дүр үзүүлж хоолоо олж идэж яах юм ерөөсөө гэж бодоод шууд ажилласаа гараад охиноо хардаг болсон. Нүд салахгүй л охиноо хараад байгаа мөртлөө л яаж иж байгаа л гаргаад алдчихад ерөөсөө болохгүй байсан болохоор нь цагдаад хар тамхины эргээр охиныхоо эсрэг өргөдөл бичээд, тэгээд хэрэг үүсгээд ганц худагт нэг юм арай ч үтэй баривчлуулад хар гаруй ашгүй хар тамхинаас холдуулаад нэг сэтгэл амар байж исэн чинь нэг өдөр эмнэлгээс дуудаад охин чинь дахиад хар тамхины хордлогонд орчоод сэхэнд ирсэн байна гэд дууддаг. Тэгээд одоо ямар сони юм бэ? Та нар чинь энэ өөрсдөө аваад камертай хийсэн үсттэй, яагаад ингэ ордчт юм бэ? Ингэсэн чинь яг тэр өдөр нь нөгөө нараа чинь бас нэг хүнтэй хамт эргэлт өгчөөд явсан баг. Дөнгөж 2000-ад оны ихэнх үед камер энэ төр хөгжөөгөө, одоог бодоход тийм харуул хамгаалт тийм юм муул байсан юм шиг баг. Ингээд мэдээж тамхи тариулсан хүнийг ганц удагт хэвтүүлэхгүй. Тэгээд цаашд нь бол энэ хүүхдээ одоо ингээ гаргаж аваа гэж өгсөн юм байна. Энээс хойш бол манай охин ингээд хар тамхи хэрэглээд байна. Та нар одоо энэ ганц удагтаа ганц 2 сар хориод өгөөч гэж гуугаад ч нөгөө цагдаа нар нь бүр тоож авахаа болцсон энэ нөгөө охины. Очоод одоо угаасаа гэрээр үр дүнтэй эмчилгээ байхгүй, хар тамхигаа л хэрэглэхгүй бол үхэхээс наагур болоод байсан учраас одоо ээж нь таньдаг мэддэг бүх эмч найзуудаасаа морфины бичиг хийлгэж аваад, морфин чинь зайлшгүй хүнд өвчтөй одоо өхлүүт байгаа тэр хүмүүст л бичгтэй байдаг болохоос биш өөр одоо бүх нөхцөлд бол эмчийн хяналтгүйгээр өгдгөө хориотой тариа юм чинь эмчилгээ хийлгэх гэхээр үр дүнтэй яг хар тамхины чиглэлтэй эмчилгээ манай Монголд бол ерөөсөө байхгүй. Шар аданд хэвцүүлээд үзтэл одоо шар аданд бас тэр яг хар тамхиныхын чиглэлээр тэр тусмаа одоо ийм морфин хэрэгэлсэн, тариагаар хэрэглэж исэн хар тамхичдад идэг сэтгэл зүйн эмчилгээч байдгүй, эмийн эмчилгээч Монголд тухайн үед бол аль аль нь байдгүй байсан. Тийм болохоор одоо ямар ч эмчлэх газар байхгүй, охин нь ингээл хар тамхинаа л хэрэглэхгүй бол үхэхээс наагур болоод ингээд байсан учраас ээж нь бүх эмч найзуудаасаа морфины бичиг хийлгэж аваад тунгийг багасгаж байгаад аминдаа л одоо гаргах арга зам эрэл хийлээл, тэгээд баг багаар ингээд охиндоо тарьж өгөөд ингээ байж исэн чинь нэг өдөр талханд явчаад ороод ирсэн чинь таныгаа ингэж дахиж зовоомооргүй байна, намайг бити хайгаараа гэд ширээн дээр биччихээд охин алга болцсон. Хэд хоног хүлээгээд байдаг, охин ч ирдгөө, уцаа сахиал байсыгээл цагтаараа уцтаал тийм хүн баригдуу очив энэ тэрээгээл сургалдаг байдгүй, түргэний эмнэлгээс асуудаг байдгүй. Болохгүй болохоор нь за ер нь нарааг л олох юм бол уянгааг олох юм байна гэж бодоод нараагийн гэрт нь яваад очисон чинь нараа аль хэзээний байраа зараад өөр тийшээ нүгэ явцсан байдаг. Ээж нь бүр шар махтагаа хатаад байжсэн чинь нэг орой такси бариад бүр бас нэг үхэх гэсэн юм хүрээд ирсэн байгаа. Толгоонд орцсон нөгөө уянгаач ойрлоод бахираад хүзүү хоолой хинхдэг цээжээ самардаад амин тэмцээд харна. Тухайн үед бол нөгөө ломбард мамбард явахтаа мантаа охин яг амин тэмцээд үхэх гээд байгаа юм чинь. Тэгээ шууд жолоочт нь бөгжөө тайлж өгөөн. Чи намайг ямар ч байсан шөнийн аптек авчиад өгөөд. Шөнийн аптек хайгаад Улаанбаатарыг бүтэн тойроод өгчхөөр газар олддгоо. Заавал нөгөө эмчийн чигтээ өгдөг болохоор. Тэгээд явж байгаад бүр хааваас амгалан хүрээд, үжнөөсөө бусад л тэгэл эмэг мэмэг кола мола хамаг л үнэтэй юмнуудаа бүгдийг нөгөөд, тэгээд 5 6хан ширхэг морфин аваад, тэгээд амийг аварч байснаа ээж нь бол сүүлд нь дурссан байт юм лээ. Маргааш нэг хүн хаалга тогшохоор нь онгойлгосон чинь "Уянга надаас 15 мянган төгрөг зээлээд өгөхгүй өчнөө удлаа. Одоо яг аммаар байна" гэд нэг хүн хүрээд ирсэн гин. Дөнгөж аваад удаагүй байсанд бараг цоо шинээр байсан угаалгын машинаа өгөөд, "За, 15 мянган төгрөгөнд аваа. Би уул нь одоо надад 60 70 мянган төгрөгөөр авсан. Одоо 15 мянган төгрөгөнд аваа" гэд явуулж. Тэгээд бодсон байна л да. За, би ер нь энэ байрыг зараад, нэг өрөө байр олгоод, рүү мөнгөөр нь лангуу аваад, ямар нэг 8 хийхгүй юм бол охиноо харж агаад л өхүүлэх юм байна. Тэртээ тэргөө Монголд одоо шар адан дэвтээд ч хар тамхинд чиглэсэн эмчилгээ байхгүй. Энэ чигээрэл ингээд хар тамхичин байж байгаад үгсэн ч одоо яах вэ, дүүрсэн. Ямар ч байсан одоо энэ хүний их нь болсны хувьд яаж өгтгсөн үү, одоо тэр болтол нь л одоо амьд байлгая гэж бодоод байраа зарах зар тавиад байж исэн чинь нэг өдөр 3 4 хар хувцастай хүмүүс орж ирээд, "За, Уянга одоо ийм ийм төгрөгийн хар тамхи хэрэглэсэн. Сая одоо сар гарan манай дээр байж уудлын төлбөр нь 40 төгрөг болсон. Нийлээд ингээ 12 сая төгрөгөө" гэд тэгэхэд ороод ирсэн гинэ. Тэгээд одоо ээж нь яхад үннээ хэлж, "Би одоо ингээд байраа зарах гэж байгаа маа. Байраа зарчаад, тэгээд та нарын мөнгийг ингээд буцааж өгөө" гэд тэгсэн чинь харин нөгөө хүмүүс нь "Тэгвэл бид нарт та энэ байраа өг. Бид нэр яг танд оронд нь хашаа байшаа аваад өгье. Тэгээ 2 сая төгрөг бэлэн өгье" тэгсэн гинэ. Тэгээд одоо яг ээж нь байраа зарахын тулд бас нэг хугацаа орно, тэр чинь талах шиг ингээ гарч гүгээд маягээ зарчихгүй юм чинь нэг жилч болох юм уу, хэдэн сарч болох юм уу, бас тэр нь тодорхойгүй. Тэр хооронд нь одоо яаж амьдрах юм, бас хэцүү. Ерөөсөө ээж нь хавчигдсандаа болоод нөгөө хүмүүсийн дарамт шахалтанд ороод 2 сая төгрөг бэлэн аваад, хашаа байшин авахуулаад, тэр хороолд амьдрах болж. Нэха буудлын орчимд нэг түүц ажилуулад амьдрах гэж үзсэн байна. Иймэрхүү байдлаас болоод ээж нь сүүлдээ таньдаг хүн амьтантай тааралдчихгүй гэж бодхоос энүүгээр тэнүүгээр гарахаач болоод, уулзгаасаа жайгаад саарч ярьдгүй, амьтан ах дүү нар нь гэр орноороо оруулах дургүй болцсон учраас ах дүү нараасаа ч холбоогоо тасалсан юм байна. Охинтойгоо зууралдаж зууралдаж арай ч удаа хар тамхины хэрэглээ нь урдыгаас арай багасаад, тариураар биш, тийм сорж хэрэгэлдэг болоод жоохон дэвшилт гараад ирсэн гинэ. Энэ нь болохоор яг бас мөнгөний хувьд ч гэсэн тарьдгаасаа бодвол арай бага л байдгийн байна л да. Сайжрахантай охин минь ашгүйдээ одоо ингэж яагаад нэг идэгч нь байна да гэж бодоод баярлаа байжсэн чинь нэг өдөр нөгөө уянгаач ахиа алга болцсон. Тэгээд явж явж хэд хоног алга болж байгаад, нэг орой бүр шөнө дунд болсон хань ирсэн чинь цүүх дүүрэн мөнгөтэй, доллар молдортой ингээ ороод ирэх юм гинэ. Би одоо ингээд таньдаг ийм улс төрч хүнээс шантаажж байгаад авсан юм аа. Би одоо ингээд яаралтай гадаад гарах хэрэгтэй байна. Монголд бол би одоо ингээд цаашдаа амьдрах боломжгүй болчиход байна гэдэг сонин сонин учир хэвтүүлэг юм яриад исэн гинэ. Тэгээ бүр шинэ гадаад паспорт авчихсан үзүүлэхт нь ээж нь бол тухайн үед айгу гайхаад, үед маш их айдастай байдаг болсон юм байна л да. Яагаад гэвэл тэр байрыг авах гэж ирсэн тэр гурван хүн цагдаад бас тэр нэг улс төрчдийн нэрийг бариад, бас хөдөл бичээд хүмүүсийн хараанд нэлээд орчихсон болохоор тэр интересээ болоод ер нь жоохон их айдастай амьдардаг болчихсон байсан. Тийм болохоор зэрэг охиныгоо гадаад гарна гэхээр нь за, би ч гэсэн хамт явъя, ерөөсөө хоёулаа тэгэл гадаадад очиод үхтгснүү сэгтгснүү хоёулаа тэндээ учраа олъё гэл бас гадаад паспорт захиалаад, паспорт нь гарч байгаа оронд ээжийнхээ нэр дээр 5 шарын хуучин байрнуудад нэг байр худалдаж авсан байна. Нөгөө мөнгнөөсөө. Хоёулаа гэрээ нүүлгээд, бүх юмаа жин там болгоод Сингапур руу явсан байна. Тэгээд тэнд одоо чухам ямар холбоо хэлхээгээр гэдгийг нь бол ээж нь сайн мдээгүй. Ямар ч байсан нэлээд тийм тогтой апартмент ороод, охин нь бол бааранд бүжгэлдэг болсон юм байна. Далдуураа бол бараг бие үнэлээд байна гэдгийг бол ээж нь ухаарч исэн ч гэсэн тэртээ тэргүй одоо зовж шаналж байгаа охиныхоо сэтгэлийг хөндөж өвтгөөд яах вэ? Эд ч одоо ингэж яваад айгүй хүн хартаач хэлцчих юм билүү, хөөх юм ин. За, ер нь тэгэл тамхинаас л холдож л байвал одоо юу ч хийс яах вэ гэсэн л бодолтой болчихсон болохоор зэрэг ерөөсөө өвөг хэлдэггүй байсан гинэ. Тэр хоёрын Монголд 5 шард байр авах нь, гадагшаа гарч ирэх нь, тэгэл бүх юмнууд нь маш их хурдтай. бүтсэн учраас цаанаа бол нарийн учир байна гэдгийг бол хичнээн одоо ойлгож исэн ч гэсэн охиноосоо асууя гэж огтхон ч бодоогүй. Яагаад гэвэл одоо мэдсэн ч мдээгүй дүрсгээд байх нь л дээрээ л гэж бодсон байгаа. Уянгаа ч угаасаа тэр тухай ээжтэй нарийн яриаггүй. За, ингээд тэр хоёр Сингапурт 8 сар болоод охин нөгөө хар тамхиа бол хэрэглэсээр л байсан. Тэгээ байж л охин хоёр ч удаа хүн харахын аргагүй хүн зодуулсан. Эхний удаад нь ч бас арай гайгүй зодуулаад бас нэг учиртай байсан юм. Хоёр дахь удаад нь цус нөчөндөө утгалцсан, бараг л хүнд алуулчихуу гэмээр л амар байдалтай ирсэн юм байна. Энэ нь бол одоо Монголоо бараадахгүй бол ингэж хүний газар явж байгаад охиныхоо амийг авах юм байна. Юу ч болдог вэ, одоо тэр эркэтүүд нь ирээд алдагч байсан, яадагч л байсан, одоо Монголдоо л очиж үхье гэж бодоод охиноо аваад ум хумгүй Монголд хүрээд ирсэн. Монголд ирээд тэр хоёр ирсэн гэдгээ бол хэнд ч мэдэгдээгүй бөгөөд нөгөө авсан 5 шарынхаа байранд сар шахам нам хүн байсан гинэ. Нэг өглөө хандаг орондоо унтчихсан чинь гадаа үүднийх нь хаалга тор хийгээд түгжээнд уурах шиг болохоор нь хахад яасан бэ гэд тэгсэн чинь охин нь "Нөө би одоохоо ороод ирнэ, би ийшээ гарчаад жаахан салхилж байгаад ороод ирээ" гэхлээр нь зэрэг зэн байна л да. Хөрхэн амт ирснээсээ хойш хараагүй юм чи нэг жаахан агаар амьсгалаад ороод ирэхтэй гэж бодоод тэгээд охиноо хүлээгээ хэвтчихсэн чинь эргээд нам унтцсан байна. Сэрсэн чинь ирээгүй ээж гин. Харсан чинь ширээн дээр байсан охиных нь гэрийн дэлгүүр байсан байрандаа л байж гин. Удаан алга болж байгаад нь гайхажсэн боловч ямар нэг хүнтэй уулзах гээд л явсан юм байна да. Өглөө эрт явцсан юм чинь гайгүй үсттэй яавал гэж бодоод охиноо хүлээж исэн байгаа. Ороод ирэхэд нь сайхан хоолцоо хийгээд байжээ гэж бодоод охиноо хүлээгээд ирсэнгүү, салхилж агаад нөгөө нэг хачин нөхдүүдтэйгээ тааралдчихуу гэж бодоод хэнтэй уулзсан байж болох уу гэдгийг нь бол тааж чадахгүй байлаа. Учир нь бол энэ явдлаас нэг жилийн өмнө Нарайгийн аймар эцэг нь бол өвчнөөрөө нас бараад охин нь бол Шведэд байдаг ээж рүүгээ явчихсан учраас одоо Нараагаас өөр охинтойгоо холбоотой гэд бодцохоор тоймтой үндэслэх хүн байхгүй байсан гинэ. Шөнө орой болсон ч гэсэн охин ирэхгүй байсан болохоор ингэж гараад явах юм бол нэг сар гарan ирэхгүй байхдаа явж явж байгаа л хуучин шиг нэг ядарч сүдрээд эцэж цуцаад хордлогонд ороод үхэх наантай л одоо ирэх байх та гэдгийг нь мэдчихсэн ч гэсэн таагаараа яагаад чи нэг л муу совин татаад болохгүй байсан гинэ. Маргааш нь цагдаагийн газраас лавлсан чинь бас л сураг байдгүй. Тэг одоо ядаж гэрийнхаа дэлгүүрийг аваад гараагүйд нь харамсан, байхгүй ойгуур нь ирчээд явчих вэ гэж санаа зовоод гэрээсээ ч гарч чадахгүй байжсэн чи 2 дахь хоног дээр нь хорооныхон цагдаа хурж ирээд нэр ус овог нэрийг тулгаж энэ үнэмлэхийг шалгаж үзээд та охинтой юу гэж асуусан гинэ. Тэгээ ингэсэн чинь танаа охин чинь хаана байна гэсэн чинь гарч яваад харин ирдвээ, одоо ингээ 2 дахь хоног гэж байна гэдгсэн чинь цагдаагийн газар руу дагуулад явсан байна. Ингээд цагдаагийн газраас цаашаа морг руу дагуулж аваад цогцсыг танилж. Дөнгөж одоо 20 настай залуухан охин нэгдүгээр хорооллын нэг байрны цонхноос унаад нас барсан байна. 8 дугаар давхрын тэр Уянгаагийн унсан гээд байгаа цонхыг сүүлд нь ээж нь очиж харахад бол хуучин шилтэй байсан салхивчны нэг талыг ингээ модоор тагалж хаагаад үлдсэн жижигхэн юм салхивчаар бол туранхай ч гэсэн тийм өндөр нуруулаг биетэй охин бол багцсан гэхэд үнэхээр итгэмээргүй жаахан зай байсан гэж ээж нь бодсон юм байна л да. Тийм ч учраас энэ хэргийн цаана бол ямар нэг алуурчин байх ёстой гэж бодож исэн ч гэсэн одоо үнэндээ түүнд хардах, сэрдэх, тухайлаад тэр байж магадгүй гэд хэлж хүн нэгч байгаагүй. Өглөө эрт Уянгааг тэр орц руу орж ирэхэд гадаа цэвэрлэгээ хийгээд зогсож исэн орцны жижүүр харсан байгаа юм л да. Орцны жижүүрийн нотлохоо гарч ирсэн. Орцны айлуудыг нэг үрчлэн шалгахад талигачтай холбоотой гэж үзэх ямар ч айл гарч ирээгүй, ямар ч мэдээлэл гарч ирээгүй. Амиа орлсон гэдэг дүгнэлтийг цагдаагийнхан гаргасан байна. Ингээд бүх явдал өнгөрсний дараа хөөрхөн ээж нь сонинд өгсөн ярилцлагандаа хэлсэн байсан. Эмэгтэй хөөхт яах вэ? Гайгүй. Эмэгтэй хөөхт шиг шорон оронд орж эрэгтэй хөөхт тарина гэх биш. Гайгүй гэж боддог бол худлаа юм байна лээ. Эмэгтэй хөөхтөө нүдний цэцгийн мэтэл харж яахгүй бол болохгүй юм байна. Охиноо найз охиндоо хонлоо гэхэд нь яавал гэж дээ, эмэгтэй хөөхтүүд нэгнийдээ очиод хоноол тоглоол ярьж хөөрөөл биз гэж бодоод нэг удаа итгээд явуулсан нь надад насан туршийн гай авчирсан. Хувийн хичээсэн бэртэгчин, шоронгийн хулгайч, Хар тамхичнаас болж миний нялх охины амьдрал оронгоороо эргэсэн. Үнэхээр ганц эмэгтэй хүний хүч бол үнэхээр мөхсддөг юм байна лээ. Охин минь л амьд байж байвал яасан ч яах вэ гэж бодоод юу ч зөвшөөрөхөд бэлэн болдог. Зовж зүдрээд ирэхийн цагт ах дүү ч хаалгаа хаадгийг нүдэрээ харсан. Тэр цагт л би маш их ганцаардаж, учраа олохгүй явж байхдаа багад нь эцгээс нь юунд хөндийрүүлж сураг таславдаа. Өөрийнхөө гомдлоос болоод эцэг үрийн харилцааг дуусгаснараа үр маань ч өмөөрүүлэх хүнгүй болж, хэлэх хөөцөлдөгч хүнгүй үлдэж, бүрэн утгаараа өнчин өрөөсөн утан болгож хоцроосноо би бол яс махандаа шингэтэл ойлгосон. Тиймээс ер нь их үр эцэг үрийн холбоог бол хэзээ ч салгаж болдгүй юм байна лээ шүү гэж ярьж байсан байна. Бодоод байхад эцэг нь охинтойгоо харилцаатай байсан бол Нараагийн эцэг нь тэгж ганц бие эмэгтэйг охинтой хамт дарамтлж айлгаач билүү. Аав нь байсан бол ямар нэгэн арга олж төрсөн охиныхоо төлөө шийдвэртэй алхам үйлдэлүүдийг хийх л байсан байх л да. Тэгтэл охиноо хаана явааг нь, юу хийж байгааг нь ч, яаж байгаад өгснийг ч мэдэхгүй байна гэдэг бол тэр хүний хувьд маш их гомдолтой. Өөрхий тэгээ уянгаа охин ээжийнх нь тааварласнаар зарим нэг хүмүүс улс төрчдийн золиос болсон уу гэдгийг бол хэн ч мэдэхгүй. Монголд амьдрах хэрэггүй юм байна, энд байж болохгүй гээд ээжтэй яриад гадаад явсан зэргийг нь бодох юм бол тэгж бас хардах үндэслэлтэй. Гэвч барин тайван нотлох юм юу ч байхгүй. Эсвэл би хар тамхинаас ерөөсөө хэзээ ч холдож чадахгүй юм байна. Би одоо ер нь хар тамхины хараа тулчихсан юм байна гэдгийг бодоод ингэж ээжигээ зовоож явахаар ер нь л үхье гэж шийдсэн ч юм уу. Энийг бас хэн ч мэдэхгүй. Тэр хүн одоо энэ бүхнийг өөрөө аваад явсан учраас. Ямар ч л байсан ер нь хэтэрхий цайлганж гэх юм уу, хэтэрхий итгэмтгий байх юм бол ер нь юунд ч өртөж мэдэхээр хувь тавилан хүлээж байдаг гэдгийг бас эндээс ойлгох хэрэгтэй байна. Үр хүүхдээ маш сайн харж хандаж, эцэг хүн, эх хүн гэдэг бол аливаа асуудлыг ер нь хүндрэхээс өмнө баг дээр нь ухаалгаар таслан зогсоох арга ухаантай байх хэрэгтэй юм байна. Хүчээр бол юу ч шийдэж чадахгүй. Өөрөө л одоо амьдралын арга ухаан муутай байх юм бол хүүхдийнхаа тэр арганд унаад л эцэст нь одоо хүүхдийнхээ өмг түшиг нь болж чадахгүй болох тийм байдал ирэх нь байна. За, ингээд анхааран сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай. Дараагийн дугаараараа уулзацгаая.